өнөөдөр утаа их байгаа үнэ, утаан дэргэд маань хордж байгаа үнэ, валютын ханш өсөж байна, төгрөгийн ханш суларч, иргэдийн бодит орлого унаж байна үнэ, эдийн засгийн амаргүй нөхцөл байдал байгаа. А гэвч ийм нөхцөл байдалтай байна гэд бид нар энэ одоо тэмцлээ зогсоох юм бол цаашдаа ч гэсэн үргэлжлэнэ. Улам их далаацтайгаар, улам их хор уршигтайгаар үргэлжлэх учраас нэн даруй тассан зогсоох ёстой. Энэ асуудлыг улсын хурлын даргаыг огцруулснаас маргааш нас нь хэдийгээр бүх зүйл гинт сайн сайхан болохгүй ч гэсэн өөрчлөлт шинчиллийн гэрэлгээ бол тусна. Энэ бол маш олон зүйл өөрчлөгдөн. Энэ хууль хяналтын байгууллага улс төрийн захиалгаар ажилладаг, бизнесийг дарамтладаг, нийгэм тэгш бус байдал гаардаг, ядуурл улам газар авдаг, байгалийн баялгаа гадны этгээдүүдтэй нийлж завшдаг, хитгэн хүн хөлждөг. Энэ явдал бол цаашдаа таслан зогсоох бодиттой нөхцөл байдал нь бүрдэн. Улсын хурлын дарга огцорсноос хойш бүх зүйл ил тод болно. Хуулийн байгууллагын үйл ажиллагаа, мөрдөн шалгах ажиллагаа хараа тусаар хийгдэх ёстой гэсэн зарчмыг хадгалж үлдээд бусад бүх үйл ажиллагаа бол ард түмэн олон нийтэд бүгд ил тод болно. Улсын хурлаас гарч байгаа бүх шийдвэрүүд ил тод болно. Засгийн газрын үйл ажиллагаа илүү хариуцлагатай болно. Бүх төвшөнд бид нэр одоо энэ хариуцлагыг тогтооно. Энэ дээр бид дуу хоолойгоо цааштай ч гэсэн зогсоохгүй ийм нөхцөл байдалтай гэдэг хэлээ. Улсын хурлын дарга өөрөө улсын хурлын чуулганы хуралдааныг өдөртөн зохион байгуулж хэвэн явуулахыг хангах үүрэгтэй. Энэ хүн хэдэн ч хүн гарын үсэг зурсан би огцрохгүй гэж хэлж болохгүй. Заавал хуулийн үндэслэл надад тавь гэж болохгүй. Өнөөдөр ёс суртахууны улмаас албан тушаалаа өгж байгаа сайднараас эхлээд эрүүл мэндийн их нэлхсэн төвийн захирал хүртэл ёс зүйн хариуцлага хүлээж албан тушаалаасаа чөлөөлөгдөх хүсэлтээ гаргаж байна. Энэ хүмүүсийн хинэн ч зөвхөн намайг хуулийн үндэслэлээр огцруулаа, надад хуулийн заалт гаргаад өг гэж хэн ч тэхэхгүй байгаа. Бүгд ёс зүйн хариуцлага хүлээж байгаа. Тэм учраас бид ёс зүйн хариуцлага хүлээж өөрийнхөө хүсэлтээр хуулийн заалт нь бэлэн байгаа. Улсын хурлын тухай хуулийн 12-ийн 2 заасны дагуу чөлөөлөгдөх хүсэлтээ гаргаж энэ Монгол төрийг гацаанаас нь гарч үгчээ. Нийт иргэд сонгогчдыг төрийн эрх барих үндсэн хууль заасан эрхээ эдлэх боломжоор хангаж өгөөчэй гэж хүсэлтийг гаргаж байгаа юм. Шаардлагыг тавьж байгаа. Улсын хурлын дарга энх болтыг Монгол төрийг төрөөс энэ одоо эрх мөдлөө хэрэгжүүлэх бүх боломжоор нь хангасан. Нийслэлийн засаг даргаар 8 жил шахам ажилласан. Өнөөдрийн утаа юунаас болсон юм? Газар орлоготыг дэндүү амжихан сэтгэлээр замбрааг олгосноос болсон. Төлөвлөгөөг яагаад гэр оролт газар олгож барилгачлалтыг хийж болоогүй? Яагаад заавал хотын төвийн цэцэрлэг сургуулийн хашаанд цэцэрлэг талбай хүрээлэнд төв замыг шахаж барилгыг байшин олгосон? Яагаад өнөөдөр энэ нийгмийн энэ одоо иргэдэд хохироод байгаа та бүхний асуусан утааны асуудал үүссэн? Яагаад Монгол улсын ерөнхий сайдаар ажиллахдаа Монгол Ардын намын эрх хөрөгч намын даргаар 2 удаач сонгогдож ажиллахдаа, улсын хурлын даргаар өнөөдрийг хүртэл ажиллахдаа шийдэмгийн энэ бүх арга хэмжээг авч болоогүй юм.